За энэ хуулийн төслийг хэлцэхэд Улсын Их Хурлын нэгдсэн чуулган бол ямар нэг одоо энэ нэр өгсөн байдлаар харахад 3-аас 4 цаг зарах юм шиг байна л да. Тэгээ би бол энэ цаг хугацааг хэмнэх боломжтой гэж үзэж байгаа. Энэ байгаль орчны байнгын хорооны саналд өгүүлэлтэнд энэ бие үгний 1 сарын 17-нд оролцож үг хэлж санал гаргаж ирсэн юм. Тэгээ миний нэр ус хэлсэн үг мөгийг ерөөс дурдаагүй. Тэгээ би ямар санал гаргасан гэхээр энэ хуулийн төслийг бол хэлцэх шаардлагагүй гэдэг дүгэлт хэлсэн юм. Яагаад тэгэхээр энэ 2021 оны 11 сарны 24-ний өдөр өргөн барьсан хуулийн төсөл байгаа. Бат Эрдэнэ сайд өргөн бариагүй. Бат Эрдэнэ сайдын өмнөх сайд өргөн барьсан. Энэ өргөн барьснаас хойш Улсын Их Хурал нийтийн мэдээллийн тухай хуулийг баталсан. А нийтийн мэдээллийн хуулинд энэ өргөн барьсан хуулийн төслөөр зохицуулах гэж байгаа харилцааг бид нэгэнт хуульчилсан багхгүй юу? Одоо энэ хэлцэж байгаа хуулийн төслийг бид 3 сарын өмнө хууль болгоо баталсан. Одоо нэг имийг 2 хил 2 дахь хэлцэх гэж байгаа байхгүй юу? Тэгээ би Улсын Их Хурлын тамгийн газарт хэлсэн шүү дээ. Нийтийн мэдээллийн хууль тусгагдсан заалтуудын нэг үрчлэн уншиж өгөөд яг энэ зохицуулах гэж байгаа харилцаа чи бид нар хууль болгоо гаргацсан байна аа. Хэдхэн өдрийн өмнө. Одоо энийг хэлцээд байх ямар шаардлага алгаа? Ямар их завтай юм бэ? Тамгийн газар ажиллаа хийгээч гэд. Тэгээ засгийн газраас би одоо тухайн үед нь бас асууж ирсэн. Яагаад ийм нэг харилцааг хоёр хууль дээр ингэж оруулж ирээд байгаа юм бэ? Нийтийн мэдээллийн хууль дээр ч энийг зохицуулсан байхгүй юу? Байгаль орчны нөлөөллийн байдлын үнэлгээгээр иргэд мэдээлэл авах хэрэгтэй. Холбогдох төрийн байгууллагууд нь энэ чиглэлийн мэдээллийг өгөх үүрэгтэй. Гэхдээ хуульчилсан. Одоо энийг хэлцээ суугаад байгаа. Хэлцэхгүй үгүй гэд. 3 сарын өмнө баталсан хуулаа бид нэр одоо хэлцэхгүй. Тэгвэл яагаад тусдаа урт насан сайд одоо ингэж хууль оруулж ирсэн бэ гэдэг би бол тухайн үед сонирхож үзсэн. Энэ байгаль орчны яам чих олон төсөл хэрэгжүүлдэг юм ба шүү дээ гадны. Энэ олон төслийнхөө өрөөнд одоо ийм хууль нэмэлт өөрчлөлт оруулна гэдээ баахан гаднаас мөнгө авдаг болтой юм шүү. Тэгээ миний сонссноор бол тусгай хамгаалалтын хууль хийнэ гэдэг нэг тэрбум төгрөг бараг зарцсан юм шүү. Нэг хууль их гэдэг. Энэ хуулийг одоо хийнэ гэдэг хэдэн төгрөг гаднаас ахуйч тавцсан. Энэ нэг өгүүлбэртэй хуулийг. Тэгээ гадн талдаа ажиллаа хийсэн бол тайлан хийх гэж баталсан хуулийг одоо бид нэр ингээд яриа сууж байгаа байхгүй. Одоо газрын тухай багц хууль орж ирнэ. Тусгай хамгаалалттай газрын асуудал бол байгаль орчны сайдын эрхлэх асуудал байгаа. За энэ юу болсныг бид мэдчихэж байгаа өнгөрсөн 30 зөвлөлийн хугацаанд. Тэрлж баахгүй будаа. Богдуул баахгүй будаа. Яармаг баахгүй будаа. Одоо тэнд байгаа орон сууцууд бүгд отог гэдэг газрын зөвшөөрөлтэй. Отог. Отог дээр 9 давхар байшинд орон сууц байж. Ийм байдал төрцөн шүү. Тэгээ одоо газрын багц хуулиар энэ нэгдмэл үдирдахтай байх хэвээр. Нэгдмэл үдирдахтай байх хэвээр. Энэ үе үеийн одоо байгаль орчин, уул уурхай хөдөө аж ахуйн сайд нар бүгд өөрөө өөрсдийнхөө газрыг мэдэх гэж энэ газрын шинжилтийг ерөөсөө явуулдаг, садаа болдог. Тэгээ Бат Эрдэнэ сайд бол залуу сайд. Энэ дээр бол одоо бас засгийн газар газрын харилцааны асуудал дээр ялангуяа нь газарт байгаа авилгыг, газрын мафийг тасан зогсоох дээр бол бас эрч хүчтэй зоригтой ажиллаж чадна гэдэгт бол би итгэж дэмжиж байгаа. Тэгэхээр энэ яагаад одоо Их Хурлын даргаас хүртэл асуух уу, тамгийн газраас асуух уу? Энэ яагаад одоо ийм санал гаргасан шүү дээ. Баталсан хууль одоо орж хилцээд байгаа байхгүй бид нэр. 3 сарын За эхлээд цайд агуулгын төв тайлбарч 85 байгаль орчин ажил жуулчлалын сайд. Дараа нь хамгийн газар билж байгаарай. Монгол улсын Их Хурлаас 2020 оны 1-р сарын 9-ний өдөр дугаар 2 бүхий тогтоол гарсан. Энэ тогтоол дээр бол тухайн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудлыг за 2000 Монгол улсын засгийн газрын тогтоол бас гарсан. Тэгээд үүний дагуу Монгол улсын засгийн газраар хэлэлцээд тухайн хуулийг Улсын Их Хурлд өргөн барьсан гэдэг ийм мэдээллийг өгөх байна. Тэрний үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6-2-д
энэ Финлянд, Норвег зэрэг улсуудын үндсэн хуулинд байдаг тэр иргэд мэдэх хэрэгтэй. Байгаль орчин 6-2 бол байгалийн баялагын өргөжийг нэг ард түмэнд өгөөжтэй байхыг хуульчлаад иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээнд гадрын хэвлийн баялагыг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн талаар мэдэх хэрэгтэй гэж хуульчилсан. А ийм учраас Улсын хуулийн 02 дугаар тогтоолоор энэ байгаль орчныг хамгаалах тухай хууль, байгаль орчны орчинд нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг 02 дугаар тогтоолоор Улсын хуулийн 02 дугаар тогтоолоор засгийн газарт чиглэл болгосон. А нийтийн мэдээллийн тухай хуулиар ерөнхийд нь хуульчлагдсан ч гэсэн энэ нөгөө иргэдийн төлөөлөгчдөө урал тайлагнах механизм нь орж ирж байгаа тийм ээ. Хаана мэдээлэл зөвхөн нийтэд мэдээлгээс гадна иргэдийн төлөөлөгчдөө урлын мэдээллийн тухай юм. Зохицуулт нь нэмж орж ирж байгаа учраас тэгээд засгийн газараас хуулийн өргөн барьсан. Нийтийн мэдээллийн тухай хуулийг засгийн газараас өргөн барьсан. Хуулийн дээр тусгаад өргөн барьсан учраас засгийн газараас өргөн барьсан учраас 1 сарын 17 оны өдөр энэ чиглэлцэхийг байгаль орчин хүнс үдэ аж ахуйн байнгын ороо нэлээд наривчилж ярилцаа тэгээд хилцүүлэх нь зүйтэй гэж мэргэжлийн байнгын ороо шийдсэн. Ийм дараалтаа байгаа. 40 жаргал дарга нэмж хариулах. За энэ тодорхой. За ингээд за Норвегийн алтан үе гэж.